Өмнө нь үйлдвэртэй танилцсан уу? Үгүй. Орч үзсэн уу? Наа хоёр шүү танилцаад хэд үсрээд ганцтай л. Би дахианы үйлдвэрт орж ирсэн. Хай даа. За бидний асуу дараах хамтлагаар үргэлж болж байна. Бид нар одоо мансын үйлдвэрт ирсэн. Тэр дундаа бүр манс гоо сайхны үйлдвэрт ирсэн одоо. Бидний хэрэгэлдэх бүтээгдэхүүнүүд маань хэрхэн үйлдвэрлэлтэй танилцгад ирсэн гэдэг. Монсын үйлдвэрүүд дотроо ингээд яг зөвхөн нэг монс гэсэн том үйлдвэр байдаггүй. Гоо сайхны хүнсний эмэн гэх мэт чөлөө маш олон үйлдвэр байдаг. Тэр дундаа бид нэр гоо сайхны үйлдвэр дээр нь өнөөдөр танилцгад ирсэн байна. Тэгээд өөрсдийнхөө одоо хэрэгэлдэх бүтээгдэхүүнүүдийг яг ингээд яг төвхөд нь ямар журмаар ингээд гаргадаг гэдгийг нь харах хайваа гоё. Тэгсэн ядан хэлж байна. Аа тийм үү. Завшаан тохиолоо. За тэгээ бүгд тэ хамтдаа орцгоё. Та ч их сонирн байх аа тийм үү. Хамтдаа үзье. Ноо нэг хэлдэг юм уу хаа? Яг чикен түүхий бид нь ямар юм байх юм гэж. Гоё юм тийм. Манай сүхэ ингэ дай хурсан юм болох юм аа ингэ чанг дуу мондөг байна уу гэж. Энэ самрын ч гэсэн монс. Усан нас монс. Экос устэй. Оо, ард атаах юм аа. Тэгээд энэ нэг хөлөг авч руу ороод ингээд тэнхэр явах гэсэн юм шиг. Атаа ингээд манайхаа цахаа тайлж байгаа. Чинээ бай. Тогоо. Чинээ босо цай. Баярлалаа. Цагаан цагаан юм шиг. Хагас танай шиг. Яг ёо интэй тацчихээ. Баста. Оо энэ бүр амар сүртэй удаач байсан юм байна. Зөв ингээд томон. Энэ хаса хойно гацсан байж яах вэ? Би одоо тэ би өөр уцтай орж болно штэ. Өөрөө өөрөө ингээд хийгээл явах юм байна. Одоо би өөрөө. Яа? Ти өөр өөр хилсэн. Сайн байна уу нахаа? Хитэ хитэ оппе. Хоёр нот. Смитгийн чемпион үлдэр болохоор 2021 он 9 сараас болохоор яг үйл ажиллагаа явж эхэлсэн. Яг одоо болохоор чемпион стандартаа хэрэгжүүлээд стандарт авахаар явж байгаа одоо шилдэ шитэнд явж байгаа үйлдвэрлэл гэж яВДэг байгаа. За тэгэхээр үйлдвэрлэл маань болохоор ерөнхийдөө 3 хэсэгт ангилагддаг. Найрлагын хэсэг, анхдаг савлгаа, хоёрдаг савлгаа гэдэг энэ 3 хэсгээ дагсан туслах өрөөнүүд гэсэн ерөнхий юм 3 хэсэгтэй. Тэгэхээр хэдүүлээ хатаа найрлагаас эхлээд үзэл явчих. Аа за. Окей. Хурцан савнуудаа ингээд бүгдээр ингээд эндээ угаагаад халуун ус, нэрмэл ус ариутгаад тэгээ ингээд гэрлэр ариутгаад ингээд угаадаг газар нь. За энэхийн өнөө болохоор яг нөгөө цэвэр савнуудаа хадгалдаг өрөө тэрийн нөгөө талаас нь хадгалах боломжтой. За тэгээ бүх нөгөө өрөөнүүд тусгай өөрсдөө гэсэн нөгөө хаягтайгаа ингээд байгаа. Таа клин руу гэдэг. Энэ нэг араа тэмдүүр нь. Наачин тэмдүүр нь нөгөө нэг араа шаардлагатай. Аа. Wow.
Найрсан хэсэг болохоор манайх болохоор 30 өдрөөс 30 чадлын 5 дахин нэмэгдсэн найрсан хэсэг дээр болохоор за тэгэхээр хамгийн цаасын дээр хоёр том тогоон болохоор гар арай тооч гарын шингэн саван мэтлэр ус чиг зэрэг нөгөө нэг одоо шингэн төрлийн юмнуудаа үйлдвэрлэдэг гэсэн. За нация хоёр тогоон болохоор тос зүү буюу нөгөө тосон бүтэцтэй бүтээгдэхүүнүүдэд үйлдвэрлэдэг юм гэсэн үг байна. Цаасын тогоон болохоор 1 дор 900 кг-ийн бүтээгдэхүүн гарах 30 чадлтай. Тосны тогоон болохоор энэ том тогоон 200 үлээ. Хэнгээд байгаа биодерм Сүшим хамаагүй юм төрж болохгүй шүү чи эрдчих. Чи хитэн сая юу? Нэг үйлдвэрд нураах. Бид болчихсон байгаад тэгээд сонсохоор нэг нэг юм юу аваад гарах уу? Одоо энэ савлж байна те. За энд ингээ боллоо гэхээр ийшээ оруулаад ингээд вау. Амар гоё. Яа? Яа дэрэн тань. Аа. Яа дэрэн чаан гэж. А тэгээ би тагтай. За автоо эхлэв. За таглах гэж нөө. Заалгах. Тэн бьот эрмэн тоник савлж байна. Одоо энэ ингээд манай автоо. Аха. Эний таарын дээр. Ингээд энийг тацтайж нааж гээд. Аа. Зайн ус бьод дээр. Энэ дараг яах вэ? Энэ анх ингэж гарч ирсэн юм байна. Аа. Тэгэд энийг ингэж цэвэрхэн авчаад. Аа. Эндээс аваад. Тэгээд айгуу тагшгина. За. Яг уур бүрий. Аа. Манайха энийг хамтгаад би насаа шиг. Харин та нөгөө юг нь харуулсан? Доор. Аа, биод ирмэ. Оо, мацтай. Гин мини ашигтай нүүнээс бас. Аа. Өөрөөх нь нүүнээс зүг өөрөө савж чинь. Яа. Эндээс ингэж аваад нүүхтэй хүмүүс манад энд ирсэн байгаа шүү дээ. Тэгээд за таа гуру эхлээд олцсон. Тэгээд налтын аваад танаа.
Дайнд манай ахха Жотермин тоникийг савсаад тун завгүй байна. Жотермин хүн цэвэрлэгч гэдэг одоо үнэн юм байна. За. Надад эсвэл нөт. За. За. Энэ дандаа бүтээгдэхүүнүүдийн сав баглаа бодлох шиг байна, тэ? Нэрлэн тийш энэ хань нэг цаан юм. Энд тийг ариутгатай гарч ирж байгаа юм уу тий? Аа. Энд хань нэг цаан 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 нэг Папа. А. Одоо ингэ заяа. Отго бид дугаар халилтад засаад араас нь та бид дугаарыг аль нь вэ гэдэг. За. За. За та би аргашаа харлаа заяа. За. За бид тэр одоо аргашаа харц нөгөө гур байраа сольж байна. Яг ийм хаана. Бидэн болохоор хэлээрэй за. Хэний юм бэ гэдэг нь хэцүү. Бид тэр таарч чинь. Яа бид тав. За. Хаанаас нь харсан тань юм гэдэг тэлдэ байх шиг. Гутлын арахгүй. Аа за. Болсноо. Бас юм уу? За. За, таад бас таагаарай. Одоо би тэрийг энэ камернаас хараад зөвхөн monster visitor гэсэн юм аа чинь. За, тэгэхээр хамгийн цахаан интлэг сүхэ гэж би бодчих энд. Аа, голынхан отхоо юм уу та? Жийм. Отхоо ах шиг байна. Их тодлоо бүхтийг үү. Гэш. Тэгээ дахиад хань яах гэж бодчих. За би энэ зөв талх хэгийн тусгаар сүхэй гэж үзнэ. Аа амар өрхмөртэй. Аа голыг болохоор аа голыг сүхэй юм уу? Бүгтээгээ доошлцсан. За зөв талаас сүхэй, голыг болохоор отгоо, баруун талаас жамаа. За би энэ чээ жамаа. Отгоо сүхэй гэж бодчих. За эргэж харна уу. Чи тодлоо мэж байгаа зөвхөн байх биш. Чи хүлийн хараад байна. За юу гэж мотор хэр хинт хараад хэрэг олоо гэж. Жамаа яаж үсэн хэвэнд оролцдог гинэ. Тэгэхэд заагд өдөө бас ингэж хэвэнд оролж мэдэхгүй юмсаа баруун зүүн дэшээ доош баруун зүүн дэшээ доош дэшээ. Хамбар шүү. За. За. Хари. Харин дээр. Энэ харин дээр. Ачаг насрын дээр. Махаа. Тэнэ нэг. За. Окей. Ангет нэг. За ямар аз болно гэсэн. Аа гэсэн чи sorry би дахин очихсаа. Энд чи юм алдаагч та. Би сайн наад болно гэсэн нэр дэлсэн жагаад байж байна. Ер нь л жоохон дээдчихлээ. Ер нь жоохон доороос. Ууч гараа монголчуудаа нэг ийм дэлгэр дэлгэр зогж байл. Миний бүх зүйл. За бомбайх гарантий си жоохон жайлаа. Наахтай голтон наачаад хоёр чинь. За одоо цаа чигээ. За. Доороос. Тэ би таалахгүй. Эм яаж юм бэ? Доор дээр нь. Маш тэн тэн тэн. А тийм дөрөв. За ийм талийн бүтээгдэхүүн очоод би наасан.
За давтгаан хайж байна. За. Во. За одоо ингээ хайрцаглах зам байна тий эднэри. За энийг ингээ дэш хайрцаглах юм байна. Ямар их той манах тариулт. Тариултык тас. Энэ хийдэгийн тас нь энэ махны цариултык сайн. А тирэ танаас өгч. Эдгээр сайн улаанод яваад ирсэн. Бөө нөө бор ус яг энэ гэж таа. Томод яг энэний өмнө бор логд орж байгаа. За ингээд үйлдвэрлэл дуусчих юм байна. Тэгээ одоо ингээд Тэг цацаас гарахтаа сайн шалгаар байна үгтэй. Нэг бахтыг хийцэн одоо. За ингээд үйлдвэр маань болцсон байна. Тэгээд За бидэд үйлдвэртэйгээ танилцаад дуусчлаа. Ингээд Монсын гоос ахтай. Миний орж утсан хамгийн гоё үйлдвэр байлаа. Яг өнөө тийм зүгээр сайдэр бидэг өгөх юм. Хандахтай амир хар биш харагдаж байна яг одоо. Тийм үү? Чи маск авчихсан. Хар аж хөрөө болоо харагдаж. Одоо гоё. Айгуу гоё. Та бид нөө нэг марлын бас өгдөг. Юу гэвэл батггүй болсон мэс яг био дээр мэдэж зогсоодсэн. Манай өдрөөр сонирхол танилцаж хурц ирсэн баярлалаа. Тэгэхээр түүнийхээ шинэ бүтээгдэхүүний дээж болон юу ажлын өдрөл эхэлж байгаа. Манай бас ажлын сет бүтээгдэхүүнийг сайн дээр бичгэлээ. Ямар гоё. Бас бидний ингээд мэддэг юм шиг байж. За, одоо маш их сайн. За, энэ талаас нэг л өгөөрэй. За, мэддэг юм шиг байж. За. Ой. Та чамаа амар 70-аас төсөөр. Йой. Йой. Ингээ камер цачна. За, үгүй ингээ барьцгаа. Гоё юм талчлаа. За, тэгээ бидэдэг бас үрж Хой үйлдвэртэйгээ танилцуулсанд баярлалаа. Манайхан бас гоё үг хэлэх үг аав. Хэлэх үгсэн баярлалаа. Ам сонирхолтой. Бидэнтэд Монголын бас том үйлдвэр байна. Бид ч бас тийм. Гэтэ ийм олон төрлийн бүтээл Монголын бас одоо тэргүүлэгч компаниуд те нэг тийм үнэхээр дэлхийн бараг стандартад нэг айгүй гоё үйлдвэр байна. Тана бүх юм хийгээ наа. Йоо яг чи нэг гадаадаас надад их хэвчтэй нэг орж ирсэн зүйл хэлдэг хэрэгтэй шүү дээ. Гэхдээ яг яаж үйлдвэр хийх юм бол хардч үзээгүй мэдж байгаа хөөхтэй Монголоо яг бас тэрийг хийдэг. Ганц их мөчтэй. Тэ баяр хөөх. Тэгээ ойлгочих гээд. За баярлаа. Баярлаа. За манайхан гараад явж байна. Сэтгэл ямар байна? Ой лөө. Айгуу тамирчтай. Шал өөр ертөнцид ороод баг сансах хэсэж байна. За ингээд бидэд гараад ирлээ. Тэгээд таад тэгээд гисэн бас Монсын бүтээгдэхүүнийг сонирхож хэрэглээрэй гэж. Монгол үйлдвэрлээд ингээд хүчний үйлдвэрлээд дэмжиж байгаа. За тийм ээ. Бай бэлгтээ болсон. Үнийн аюугаа бэлгтээ болсон. За тэгээд бүгдээрээ баяртай. Баярлалаа. Зүгээр баяртай.